машина гаргаад нэг объектоос одоо өөр хөнгөтэй объектоо өгөөд хоорон мэдээний зал дэлхийн үүрэг болон энэ амжиргааны төвшөнтэй холбоотой байна. Тийм ээ. За баярлалаа. Манай оролцогчид бас үнэхээр их зүйл асуусан юм. Хамгийн гол нь өнөөдөр бид нарт юу нэг намж бидний хамтаа үнэтэй алдаатай партнершип гэдэг байна. Би бол энэ дээр бол эцэг эхчүүдийн өмнөх байгуулсан хэлцүүлэг маань сургуулийн чанартай холбоотой асуудал байх гэж байна. Энэс болж үндсэндээ хөгжлийн бүхний төвчлүүдээр яг бүтчилсэн байдлаар одоо нэг хэдэн хорооны дунд хөгжлийн бүхний төвлөлттэй холбоотой нэгц өрчлөлт юм байна. Хөрөнгөний ялцсан бас нэг айдахын санал гарсан сая компанитай хамтарч ажиллаа. Бас энэ асуудал шийдсэн биз дээ. Нийслэлийн хэмжээнд байгаа 140 ерөнхий боловсролын сургуулийн бүх төрлийн хэрэгслийн санал сандууд ерөнхийдөө ингэж авсан.